Хөгжлийн банкнд үүссэн асуудлаар нээлттэй хилцүүлэг зохион байгуулсан сэтгүүлчдийн төлөөлөл болон хөгжлийн банкны асуудлыг хариуцсан ажлын хэсгийн гишүүдийн төлөөллийг улсын хурлын дарга замдан шатар хүлээн авчулцлаа. Энэ асуудлаар ард иргэдийн дунд нээлттэй сонсгол зохион байгуулахаар уулсан. Үүнээс өмнө улсын хурлын дарганы захимжаар байгуулсан ажлын хэсэг хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн хөтөлбөрт хяналтчилгалт хийж дүгнэлтийг улсын хурлд танилцуулахаар уулсан байна. Шахуу ажиллаж 17 оны төлөвлөлт дүгнэлтээ гаргана. Эх зүйл авлагаанууд гарч байна. Энэ ямар хөдөлгөх зүйлүүд ажилласан юм бэ? Хоёрдугаарт нь бол 21-ний байдлаар эцсийн дүгнэлтээ гаргаад эцсийн дүгнэлтийг та бүхэндээ танилцуулаад ажлын хэсэг гүшүүнд Батэрдний гүшүүнд цаг хилцүүлэх бас суучаас та бүхэндээ хамтарч ажиллана. Өөрөөр хэлбэл хууль батлагдаж өрчлөн байдлаар ажиллах хэрэгтэй.